Сайныг саатан саатан хүлээж, өдрийн сайнаа өнжин өнжин хүлээж, өнөөдрийн өдрийг хүндлэлийн өдөр хэмээн үзэж өндөрлөн өргөн барьсан юм байна. Барьсан эдгээрийн чирмайн мэдлэг ажиглаваас Бадрын хайз цэцэглэл бадарчлаг байр газар барьсан юм байна. Зээ хангай модыг харуулж хийсэн, хашин булжаан орлож хийсэн, нарсан модыг нааж хийсэн, нэгэн модыг нийлүүлж хийсэн, маажин модыг тохируулсан, маяг саргал тавьсан, салхин самбар хаалгатай, саргал хандаг нугастай, товхийж хаалга, торхийж дэгдэх хаалгатай юм байна. Ширэн шугай дургсан, шир газран бургасыг нь шир сайныг нь сонгоод, ширхэн дуутай, ширхэн хагнуулсан бэрэ ширэн аваад, ногоо хэлсийн цэвэрлээд, нойтон хатайгаад, өөсөөгийн даргаад, өндөр номын жацуулаад, өндөж цоолсон өчүүхэн нөхөөр өөгөө зурсан өргөн сураар өвдөглөж дарж байгаад өндөглөж ухсарч ирээд наан цаан давчилсан 15 толгойтой аялал цагаан ханатай юм байна. Зээ төр улсдаа нэртэй, түмэн олондоо хүндлэлтэй, аав ээждээ ачлалтай, ахан дүүсдээ дэлбэрэлтэй, дайраад ирэхэд далай шиг, буцаад ирэхэд булаг шиг, дан мөрөн ёроолоос оргиж, гамир ваасын модон үзүүрээсээ дэлгэрч, үрээн танихгүй өнөр баян, үрээн танихгүй хурдтай баян, айраг тарган гэрээ дүүрэн, адуу балан талаар дүүрэн, ан өрөө сүүдэн уулаар дүүрэн, дэвжин жаргаж, дээлэн жаргаж, хөндлөн жаргаж, хүмүүжин жаргацгааж, наадмын газар даваатай, найрын газар дуурайтай, удах олон морьдтой, барилга болон хөвгүүдтэй, баясгалан олон олон охидуудтай оройгоор оргиж, хаяагаараа хаягж, он ондоо дэвжиж олон жилдээ мандаж мандаж явахыг хөлзөө дэлбэрэлтэй сайхан ерөөлөн өөдөөд нь өргөн дэвшүүлж дээш дээшин дэвшүүлэн барьж та бүхэндээ айлтгая..